Миний урд нэг юм машин явж байна. Урд өмнө үзээгүй юм байна. Энд чи элдвийн машин их явна л да. Энэ залуучууд л мэдэх байх та энэ одоо хин гэдэг машин бэ? Яа бурхан минь дуу муу энэ гэж зүгээр янзыг. Тэр доогор могоор юу ч байгаа юм бурхан минь. Ой юм аа.